хэлэхэд зөвхөн Төв аймаг дээр их хурлын тогтоолтой холбоотой маргаан гарсан юм бол байхгүй. Маш их маргаан байдаг. Эзгөө захын жишээ хэлээ 2016 онд Сэлэнг аймгийн Ерөө сум, Дархуул аймгийн Хонгор сум 9600 га газрыг дээрэмдэд авсан. Их хурлын тогтоолын нэрийг бодлуулад. Тэгээ би одоо асуух гээд байгаа асуултын маань нэг нь бол энэ юм байна. Тухайн үед одоо энэ газар нутаг дээрэмддэг тухайн үед хэн том даргатай аймаг орон нутг нь бусдыгаа дээрлэхэд дээрэмддэг энэ асуудал ер нь энэ хуулиар цэгцэрх юм уу? Маш жижигхэн газар нутгтаа Дархуул аймгийн газар нутгаас ингээл дээрэмдэл аваа явцсан. Одоо тэгээд нэг бүүн малчтын ард иргэдийн хэрүүл зодон болж байгаа юм асуудал байгаа. Тэр их хурлын тогтоолыг бол би тэр архиваар нь ухаж үзээ зөндөө харсан. Маш их одоо маргаантай юм байдгаа. Тэгэхээр энэ асуудал цэгцэрх үү? Сая бол өөрөө худлаа л ярьж байна. Ганцхан юм маргаан байгаа гэж. Улс орон даяар тийм маргаан байдгийн бинь л. Энэ дээр хариулт өгөөрөө нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ орж ирж байгаа хууль хот тосхны эрх зүйн байдлын тухай хуультай хэр уялдж байгаа вэ? Дархуул аймгийн 2-р багийн нутаг дэвсгэрт амьдарч байгаа бараг 3000 орчим иргэн байна. Энэ иргэдийг бол одоо ширээ нуурууныхан гэж нэрлэдэг. Дархуул аймгийг одоо мэддэг хүмүүс бол мэдж байгаа. Хараа голын баруун иргэдээр амьдарч байгаа хүмүүс. Энэ газрын одоо энэ газар дээр амьдарч байгаа иргэд нь бол манай Дархуул аймгийн иргэд. Газар нутг нь бол Сайхан сумын нутаг дэвсгэр. Сэлэнг аймгийн. Тэгээ энд ямар асуудал үүсээд байдаг вэ гэхээр нийгмийн дэд бүтц ерөөсөө байхгүй тэнд. Сургууль байхгүй, цэцэрлэг байхгүй, эмнэлэг байхгүй, төсөв хөрөнгө оруулалт тавьж болдоггүй. Ийм хэцүү байдал руу орчиход байгаа маа. Тэгэхээр энэ бодит байдал дээр хүн хаана амьдарч байгаа хүнд нь одоо нийгмийн хэрэгцээгээ хүргэж одоо явах нь л төрийн одоо зорилго баймаар байгаа гэдэг. А гэтэл одоо би тус тойргоо сонгогдоод ингээд явж байгаа гишүүний хувьд одоо тэнд амьдарч байгаа иргэд сонгогчдын асуудлыг шийдэх гэхээр энэ газар нутгийн холбоотой асуудлаас болоо шийдэж чаддгүй юм аа. Тэр энэ асуудал шийдэгдэх үү? Хот тосхны эрх зүйн байдлын тухай хуультайгаа хэрхэн уялдж байгаа вэ? Тэр хүмүүсээ бас нэг нийгмийн үйлчлэгэнд нь хамруулчмаар байгаа аахгүй юу? Тэр энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч. За 3-р асуудал энэ уулуурхаан одоо хуультайгаа, хуулиудтайгаа яаж уялдж байгаа вэ? Ер нь бол одоо өндөр хөгжилтөө энэ улс орнуудад бол энэ байгалийн баялагын бодлого гэж одоо юм гардаг. Энэ нь бол одоо газрын баялагаас гадна үзэгдэх байдлын баялаг, тэгэл одоо соёл, түүхийн баялаг гэд бүх хэмийг оруулаад ингээд тооцдог юм баялаг байдаг л та. Тэгээ одоо манайх энэ дээр ер нь та нар яаж уялдуулж энэ газрын тухай хуулиа хийсэн бэ? Дараа нэг баахан маргаан гарах л бах та. Нөгөө хүн нүүгийн булшийн маань ухаачлаа. Бидний өвлжчээсөө өвлжөөдөр очиод хайгуул хийгээд эхэллээ гэл энэ маргаан тасардаггүй шүү дээ. Энтэй холбоотой асуудлыг ер нь яаж шийдэж байгаа энэ хуулийн дээр? За ийм гурван асуулт байна. За наа энэ та. За дандын нэмгшүүний асуултанд хариулъя. За хилийн цэцтэй холбоотой ер нь одоо маргаантай асуудал бол сая одоо түрүү хэлжсэн. Ерөөсөө газар зүйн нэрийн асуудалтай холбоотой. За хилийн цэцийг тогтоосон их хурлын ардын их хурлын тогтоол их хурлын тогтоолыг яг одоо аймаг орон нутгууд сумдууд маань буруу ойлголцсонтой холбоотой ийм одоо маргаанууд ерөөсөө зөнхөлж байгаа. За ингээд одоо улсын хэмжээнд 118 суман дээр ийм одоо маргаантай асуудал одоогоор үүссэн. Тэгээ энэ асуудал дээр бид нар бол ажлын хэсэг байгуулад сум суманд нь очижул ингэж ажилласан байгаа. За энэ дотор бол одоо Сэлэнг аймгийн Ерөө суман дээр одоо Дарханул аймгийн Орхон сумтай хоорондоо хилийн цэсийн одоо улсын хурлаар батлагдсан тогтоолынхоо одоо тогтоолоо буруу ойлгосон. Өөрөөр тогтоол дээр дурдлагдсан газар зүйн нэр, цэг тэмдэгтүүд хилийн цэсийн одоо байршлуудыг буруу одоо ойлголцсонс болж үүссэн маргаан байсан. Тэгээ энэ дээр ажлын хэсэг ажиллаад хоёр сумын удирдлагуудтай яг газар дээр нь ажиллаад энэ асуудал бол ойлголтын зөрүүгөө болж бол ингэ шийдэгцээ. Тэгээ ер нь бол цаашдаа сая хэлсэн газар зүйн нэрээ ер нь шийдвэр шинжлэх ёстой байна. Энэ дээр засгийн газраас ажлын хэсэг байгуулагдаад би төхөн ажиллаж байгаа. Энэ эрэгчлэлд одоо багтаж энэ одоо улсын хурлаар оруулж ирэх ийм одоо бас төлөвлөгөөтэй
энэ ажлууд хийгдэж байгаа гэж ойлгож байна. Тэгээд энэ асуудал шийдэгдээд хамгийн гол нь одоо орон нутгийн маань удирдлагууд иргэд маань өөрсдөө их хурл одоо ардын их хурлаас батлагдсан энэ одоо газар зүйн нэр хилийн цэхийн асуудлыг зөв ойлгож зөв мөрдөх нь хамгийн чухал байгаа. А улсын их хурлын тогтоолтой холбоотой хүчингүй болгосон шинэ тогтоол гаргаагуутай холбоотой Төв аймгийн Эрдэн сум Улаанбаатар хотын налайх дүүрэгтэй холбоотой ийм асуудал бол байгаа. Энэ бол бас засгийн газар дээр хилцэгдээд ингээ бас их хурлд ор шийдэгдэх асуудал байна. За 83 магнес сүрэн дарга. За барилга хот байгуулалтын магнес сүрэн дамжны гүшүүний хот тосгоны эрх зүйн байлын тухай хууль болон уул уурхайн чиглэлийн хуулиудаа хэрхэн уялж байгаа гэдэгтэл дээр тодруулж хариулъя. За ер нь бол газрын ерөнхий хуулийн төслөөр 6 байгууллага энэ газартай холбоотой асуудлыг тус тусынхаа хуулиар шийддэг. За тэгээ холбогдох дүрм журмууд цааш нь наривчлаа гаргацсан ийм зохицуултууд байснаас одоо зарим одоо газрын хуулийн үндсэн концепц үзэл баримтлал эвдэгдэх ийм төвшөнд байсан. Энийний нэг хэсэг нь бол энэ уул уурхайтай холбоотой асуудал байсан. Өөрөөр хэлэх юм бол ашигт малтмлын тухай хуулиар лицензүүд олгогдоод хээ болон аа лицензүүд олгогдоод тэгээ газрын мэдээллийн нэгдмэл нэгдсэн санд бүртгэгдгүйгээс болоод олон одоо давхардлууд гарах маргаа үүсэх ийм одоо асуудлууд байсан. За манай энэ оруулж ирж байгаа хуулийн төслөөр бол энэ асуудал бүрэн шийдэгдэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол газар зохион байгуулалтын улсын ерөнхий болон жилийн төлөвлөгөөний төсөлд энэ асуудлыг эхэлж төлөвлөх ёстой. Өөрөөр хэлэх юм бол улсын газар зохион байгуулалтын жилийн төлөвлөгөө батлагдахад хайгуулын ямар лицензүүд одоо хаана хаана олгогдох уу гэдэг энэ байршлууд тодорхой суугаад тэрний дагуу асуудал шийдэгдэж байгаа. Хэл лиценз олгогдох асуудлууд одоо ашигт малтмлын хуулийн дагуу явхаар энэ холбогдох уялдааг нь оруулж ирсэн байгаа. А лицензийн тухайд бол энэ хэл лицензийн яваад энэ дээр одоо А лиценз авах тохиолдолд тусгай зөвшөөрөл авснаасаа хойш А лиценз авснаасаа хойш 30 хоногийн дотор одоо тухайн газар дээр газар ашиглах гэрээ байгуулах энэ асуудал нь манай газрын мэдээллийн цахим сангаар дамжаад ингээ 30 хоногийн дотор шийдвэрлэгдэх ийм болцоотой байхаар бид нар ингэж хуулийн төсөл оруулж ирсэн. За хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуультай бол одоо үндсэндээ шууд холбогдохгүй ч гэсэн за хот тосгон гэдэг бол тодорхой засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн одоо газар нутаг дээр байрладаг ийм одоо зохион байгуулалтын хувьд тухайн газар засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж дээр байгаа улсын газар зохион байгуулалтын ерөнхий болон жилийн төлөвлөгөөнд туссан тэр одоо газрын бодлогын одоо элбэр газрын хүрээнд асуудал нь шийдэгдээд явна. За иргэдийн тухайд бол газартай холбоотой үйлчлэгийг авахт нь бол ямар ч одоо саад байхгүй бүр өөр нэгжэсч одоо цахим сангаар дамжиж одоо өөр аймаг сум руу ч одоо хүсэлтээ тавьж асуудлаа шийдвүүлэх ийм болцоог бол энэ хуулийн төслөөр бол зохицуулж оруулж ирсэн байгаа. Баярлалаа. За дандны хөшөөнд тодруулж зүй. За зөте та нарын их хурл дээр орж ирэл худлаа яриад ах юм да. Төрөн дээр хамгийн эхэлж тайлбар хэлээд исэн хүн хэм блэ? Газрын харилцаа геодезийн зураг зүүн газрын хүн үү те? 1970 оноос хойш Дархуул аймагт байсан нутаг тэр 9600 га газар. 1992 оны ардын хурлын тогтоолоор Дархуул аймагт байсан газар. Тогтоолоос хойш 24 жилийн дараа 2016 онд та нар дарга нарт үйлчлээд дээрэмдсэн газар багхгүй. Буруу ойлгосон гэж яриад байх юм. Хин ч буруу ойлгоогүй. 50 жил гаруй энэ аймагт Дархуул аймгийн Дархуу хотын газар байсан газрыг буруу ойлгосон гэж хэлээд лоорда дээрэмдээд явцсан л багхгүй юу. Тэгээд юу яриад байгаа та нар? Хоёр сумын дарга нар хоорондоо яриад шийдсэн юм байхгүй шүү дээ. Энийг та нар тодорхой хэл л дээ. Үнэн биз дээ. За 85. За тодруулж хариулъя. За ер нь бол их хурлын 2022 оны одоо газар зүйн нэр баталсан тогтоол. За энэ тогтоол батлагдахтаа энэ тогтоолд одоо гол судалгаа хийж үндэслэл болгосон материал бол 1985 онд хийгдсэн судалгаан дээр суурилсан ийм одоо тогтоол байсан. Тэр үед бол одоо энэ сүүлд байгуулагдсан говь сүмбэр
За мөн Дархан уул, Орхон зэрэг аймагуд бол аймагуудын нэршил сумдуудынх нь нэр тухайн аймгийн тэр сумын одоо ийм газраа энэ гэж бол ингэж улсын хурлаар тогтоогдоогүй. Тэгэхээр одоо энэ шин тогтоолоор бол одоо Дархан уул аймгийн Хонгор сумын тийм одоо нэртэй газар гэж одоо энэ шин тогтоолоор орж ирэх ийм одоо болцоо үүсэж байгаа. Тийм учраас аймагуудаас бид нэр энэ газар зүйн нэрийн тодруулалтын ажлыг хийгээд аймгийнх нь иргэдийн хурлаар хилцүүлээд эхнээсээ бол аймагуд одоо дууснууд нь ирээд явж гээд аймаг бүгд бүрдэхээрээ их хурл дээр орж иж энэ шийдэгдэнэ. Клиентийн асуудал дээр бол ямар нэгэн маргаан байхгүй ямар байдлаар За дулан дуржинд тогтсон гэж шүү. За баярлалаа. За газрын тухай